Ивэн тэтгэгч шин ярмаг цогцолбор хорол. За амжилт хүсье. За хэцүү байна. Ард тал зогсож хараа. За үйд бас хараагүй л юм. За сайн байна уу? Сайн байна. За өөрийгөө танилцуулаарай. 0250 дугаартай Арим Баатар. Ямар үзүүлбэр үзүүлэх үү? Дугуй үзүүлбэрээр орж байгаа. Би дугуй үзүүлбэрээр хичээллээ сонирхоод одоо нэг 8 дахь жилдээ болж байна. Bike trail, BMX, Atlantic гэж гурван төрлөөр байгаа юм. Би яг bike trail-ээр явдаг. Bike trail-ээр яг явж тууштай явдаг хүн надаас гадна дахиад нэг байгаа. Тийм, нодлоо орсон шинэхүү гэж залгав тийм. Намайг яг энэ спортоор хичээхэд хамгийн их дэмждэг юм бол ээж. Том тийм телевизийн шоунд бол орж байгаа гоо. Аа хада орох чинь зориглоод юу нэг үзэж утсан. Тэнд юу байгаа болов? Эмч мэмч уулна ажиллаж явах хэвээр ойрхон байгаа болов уу? Юу мий гэж мэдхүү. Оо яа. За за мэрэгжлийн усуд байгаа бол найдаж байна. За тэгээд болгоомжтой хүн шиг эвдэр чуурчлаггүй хүн шиг аюулгүй байдлаа маш сайн ангаад хөтөлбөр үзүүлээрэ амжилт хүсье. За баярлалаа. Зөв яг л тэ одоо аа яг энэ шоу бол үнээр авистэй бол ордог гэдэг нь харагд чи тээ яг хэрэг тахгүй бай тээ бас л хэцүү л дээ тээ дугуй гэдэг ийм олон бартаа саадууд дээр явна гэдэг бас л амаргүй л дээ үнэхээр амаргүй чинь би бол мэдж байгаа учраас маш их хайж байгаа юм ер нь бол тэгээд үзүүлбэр явд бол их айтайхан байлаа байсаа. Энэ шоунд бол ийм экстрим үзүүлбэр бол ялцчихгүй хэрэгтэй дутагддаг. Гэхдээ нөгөө сонирхолтой элементүүд нэх их олон төрлийн элементүүд орсонгүй л гэж хараалаа юм л да. Нөгөө зүлгэн дээр гэрээ бариад зүгээр л амьдрахсан гэдэг шиг би чиний ард суугаад сайхан сундлаад салхитдуулаад явах юмсан гэж бодлоо. Чи ингэж чадчих байгаа юм чинь хамгийн сэтгэл амар би чиний ард ингэ сундлаад тахиха. Сундлах байхгүй.
Судалтай дугуй байгаа. Чи хэлэхгүй байхгүй юу? Танийхан суудгаас сарн дээр очисон ч шатна. За ингэ шүүгчтэйгээ үнэлгээг сонсноо. Надад таалагдсан. Надад хамгийн гол нь юу таалагдсан бэ гэхэлэр чиний ингээд одоо анхаарлаа төвлөрүүлж байгаа тий. Яг ингээд өөр өөрийгөө одоо яг эзэмдэж чадаж байгаа ч маш их таалагдсан. Баярлалаа. Гэр аюулгүй байдлыг сайн хангаж чадна гэдэг бол чадвартай байгаа гэж шинж. А чадвар гэдэг бол өөрөө авиас шүт. Харин би өнөөдөр бол чамайг авиастай л юм байна гэж хэлмээр байна. Баярлалаа. Баярлалаа. Чиний шинж харин сайн сонирхолтой шүү. Миний хувьд бол жилийн дууны одоо үзүүлбэрээс илүү байсан учир би жаахан тэнцвэлээ. Баярлалаа. Тэнцлээ. Сайн баяр үргээр мотрогэт. Авьяасан монголчууд шоуны экстрим спортын төрөл та дөрвөн тэнцлээ авлаа. Баяр үргээ. Баярлалаа. Би яг саний үзүүлбэр гараад ихэд чимээг чи нөгөө Эрдэнэтхүний би гэдэг өгүүлбэр бол яг орж ирхэн гэж дотроо бодсон шүү. Эрсдэлтэй өөрийгөө гэмтээж мэдэх үзүүлбэрээс татгалзаж баазар хүртэл дарддаг чимгээ шүүгчд таалагдж түүний бодлыг өөрчилж чадсан оролцогчвол Ариун Баатар байлаа. Тэрний үзүүлбэр үзэгч та бүх нэгч бас өөд байгаагүй гэдэгт итгэлтэй байна. Аястаг монголчууд шоуны бусад сонирхолтой бичлэгийг үзэх эсвэл мэдээлэл хэсэгт байрлах линк руу орж шоуны YouTube сувгт нэгдэрэй.